ачааллыг 20% нэмэгдүүлж байгаа хэрэг бол зээлтэй холбоотой маргаан байна. Эдийн засгийн хямралын шуурганд өртсөн иргэд зээлээ төлж чадхаа болсон. Цааш банкны зээлийг төлөхийн тулд мөнгө хүлэгчид хандан дахин өндөр хүүтэй зээл авдаг. Нэгэн цомогтголд орж ажилгүй болсон эсвэл олсон орлого нь хүрэлцэхгүй байгаа хүн зээлээ барагдуулж чадахгүй явсаар шүүхийн хаалга татаж байгаа юм а. Энэ төрлийн маргаан шүүхэд 20% ачаал нэмэгдүүлж байгаа шүү гэдгийг шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга учирлаж байна. За тэр бол манай Монголд бол яг өөрийн чинь хэлдэг тэр зээлт банкны зээлттэй холбоотой иргэд хоорондын зээлттэй холбоотой ийм маргаанууд бол ер нь бол нэлээ өссөн байгаа. За үүнтэй холбогдуулаад одоо шүүхийн ачааллыг ялангуяа одоо энэ хүн ам олноо төвлөрсөн Улаанбаатар хотод тэр маргаантай холбоотой хэрэг маргаан бол нэлээ нэмэгдсэн байгаа. Шүүхийн ачааллыг нэмэгдүүлж байгаа гол зүйл бол энэ дээр байж байгаа. Тийм ч учраас бид нэр энэ 2016 оны шүүгчийн сургалтанда энэ зээлийн маргааныг шийдвэрлэх талаар шүүгчнэр одоо юу шаардлагатай байна гэдэг талаар тусгай хөтөлбөр оруулах хичээл заасан. Энэ нь үнэтэй холбоотой байгаа. Эдийн засгийн хямралын цаана олон мянган хүн цомогтголд орж ажилгүйчүүдийн игнийг тэлж байна. Ажилгүй хүн гэмт хэрэгт холбогдох явдал их байдаг. Эдийн засгийн хямрал гэмт хэргийн гаралт шууд хоорондоо хамааралтай. Энэ шүүхэд ирж байгаа гэмт хэргийн тоо нэмэгдэж байгаагийн гол шалтгаан болж байгаа юм а. Хэдэн тоо баримт дуртахад 2015 онд гэхэд бусдын эд хөрөнгийг хулгайлах төрлийн гэмт хэрэг 1418 гарсан байдаг. Иргэний хэрэг ийхүү өсөхөд зээлийн гэрээний маргаан өмнөх оныхоос 3284 хэрэгээр буюу 2 дахин нэмэгдсэн. Харин банк зээлийн үйл ажиллагаа эрхлэх эрх бүхий хуулийн этгээдээс зээл олгохтой холбоотой маргаан 1060 хэрэгээр буюу 59% тус тус өссөн гол нь нөлөөлсөн байгаа юм. 2014 оныг өнгөрөгч 2015 онтой харьцуулахад нийт гэмт хэргийн дотроос залилан мэхлэх зээлтэй холбоотой хэргийн гаралт 26% өссөн байгаа юм а. За одоо бол 16 он гарсаар бид нар бол яг одоо жилийн эцсийн мэдээ гарна. Тэрүүгээр одоо бүрэн тоо гараад ирнэ. Гэтэ ер нь бол энэ нийт байдлаар ишил бол одоо нэг 30-40% зарим шүүхүүдээр бол нэмэгчээд байгаа шүү дээ. Зарим газар бол 20% нэмэгчээд байгаа. Дунджаар бол энэ ялангуяа одоо эдийн засгийн хямралтай холбоотой огоор бий болж байгаа шүүхийн ачаал бол нэг энэ зээлтэй холбоотой ч гэдг юм уу. Иймэрхүү маргаан бол нэг 20% бол өссөн гэсэн тийм урдчлан дүн бол байгаа гэж бид нар харж байгаа. Элдэг сүлжээний бизнест нэгдсэн эсвэл амар хялбар аргаар мөнгөтэй болох гэсэн зарын дагуу нэг л мэтгэд мөнгө хүлэгч эсвэл залилан хийсэнгээд хэрэгт унсан хүн олон байдаг. Эдийн засгийн хямрал энгийн иргэдийн нуруун дээр илүү хүн дээр тусаж байна. Хүүхдээ өлсөд уйлаад байхаар нь сүү борцог хулгайлсан гэд шүүхэс ял сонссон ээжийн гашуун төгч мартагдааг байна. Ядуурл ажилгүйд л иргэдийг гэмт хэргийн зам руу шууд түлхэн оруулдаг. Иймээс иргэдэд ажилтай орлоготой байлгах тал дээр төр засаг бодиттой ажил хийхгүй бол ажилгүйд л гэмт хэргийн гаралт нэмэгцээр байгаа дүн мэдээ байна.